За юу яцгаана. Энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр анхныхаа имжлэгийг хийж байгаа. За, ер нь бол 100 цаг эхлээд хамгийн түрүүнд Эхлээд шүү дээ байсан. Айхугаас гадна шүү. за ажил төрлөө хийгээс гадна яг одоо миний хийж байгаа зүйл бол халиар дарах чинь. За халиарыг бол дэнгараас ингээд бидэж үзээгүй хүн байх юм бол тэрнтэй баг юм шилж таарах байх. За тэгээд энэ халиар бол маш сайн одоо яргуу эзэн ямааны мах гэдэг шиг халиар эзэн үнийг хүн гэж хийж болно. Ерөнхийдөө бол ахлаар хэмжин да эрдэмтдийн чиглэл нэг лаглаг юм хийдэг анинрын хэлдгээр бол яхаарахгүй байна. За тэгээ холын тээврт явдаг ах нар бол бүр сайн мэдж байгаа. Халиартай хушуур гэдэг. За болон дохоо өнгөрөнгүүд л ерөнхийдөө бол өөрөө гэсэн юм цогцолтой халиарын газар байдаг. Халиартай хоошуртай газар байдаг шүү. За тэгвэл халиар хаагаа ургадаг вэ гэхээр ерөнхийдөө уулын бил харьцаа модтой газраар ургадаг байгаа. За тэгээд халиарыг нэг дөрөнд юу ахтаа хэрэглэхээс өмнө бид нэр сайн угааж сэвлэх хэрэгтэй. Усын сайн шүүх хэрэгтэй. За тэрнээс өмнө яах вэ гэхээр одоо энэ харагдж байгаа энэ ягаан ч одоо юу гэмээр хальс гэх юм уу. Тэгэхээр одоо нэг болоод. За энэ нэг багахад зааж ирсэн энэ их хидээд их юм байхгүй. За зарим талаар бол гашууруулчдаг гэж ярьдаг юм лээ. За өмнө бид нар бол юу яадаг гэсэн халиарыг шууд давсан дараад үйл өвтөл мартдаг байсан. Одоо бол тэхгүй. Одоо бол 100 цаг ч хэрэглэж болно. За муухан саримснаас дээр гэж зарим хүмүүс бас ярьдаг. За тэгээд энийгээ сайхан бэлтчихэд эндээ сүрчлүүлээд яаж хийх гэж байгаа харуулна. За энэ юу яах гэж байгаа ш өнөөдөр гэх юм бол нэлээд хэдэн жилийн баг 3 жилийн өмнө хаа би нэг цуун дарж үзсэн. Тэгэхэд бол яахаар бугай амттай болоод грих маань гэлтгүй маа найз нөхөд хүртэл бас хийж үзмээр байна. Заагаад өгөөч юм өгөөч. Уусаа жор морны үед бол яг өндөө бол 21-р зуунд амьдарч хэдүүлээ нэг нэгэндээ одоо тим юм маань нууж хааж амьдрахаа болио. Нэг нэгэндээ туслая дэмжий. Нэг муу хоолны энэ халиар яаж дарах жорыг нуугаад байх тийм үстэй. За өнөөдөр гэх юм бол би цуун дарах гэж байгаа шүү. Цуу бол ямар ч цуу гэж болно. Өөрийнхөө амттай дуртай цуугаараа хийвэлж болно. За заавалчгүй нөө нэг хятад цуу муу юм уу айлсвал нөө нэг янз янзын солонгос цуу муу байвал яг иддэг үнд нь бол гоё л ах л та. Гэтэ бас иддэггүй хитрхи халуун нөгөө могоотой юм иддэггүй бол янз янзын цуу бол хэрэглэж хэрэггүй бах. Би өнөөдрөө гэх юм бол нэг юм орс цуу хэрэглэж байна. Мөрөөрөөнүүдээ хэрэглэчихвэл реклам болчих واخ. За гэлзүүлнэ. Цэвэр дуустал та бүхэн гоё дуу сонсож байгаа. За тэгээд хоолны урлаг гэж угаасаа байна. За манай Монгол хоолны одоо соёл моёлыг нэлээд түгээж байгаа залуучууд бол ютубер бол нэлээд нэмэгдэж байгаа шиг байлаа. За тэгээд тэрнгээрээ бас аялал жуулчлалын салбарт бас нөлөөлж одоо хил устдаанууд нь одоо гадаад дотоодын жуулчдыг ч одоо хүлээж авдаг ч юм уу. Тиймэрхүү байдлаар одоо энэ хоолны соёлыг түгээж байгаа залуучууд бол зөндөө байна. За тэгээд янз янзын нөгөө бие дааж
одоо өөрсдийнхөө одоо бие хүчээр одоо хөдөлмөрөөрөө ажил гараагаа хийж байгаа бас залуучууд бол мессер байсан. Одоо хүртэл ч гэсэн байгаа л да. Одоо янз янзын гоё одоо бүүргэрүүд хийдэг. За бүүргэрүүдээс гадна амтлагаатай хоол хийдэг, соус хийдэг хүртэл төрлийн тоочнор хүртэл манай Монголд байдаг. За ягаад гэгүн тоол хийгээд эхлэвэ гэж гайхчихж магадгүй. Өмнө яг би нэг найзтайгаа ярьж лээсэн л та. Тоол хийгээд хүмүүст үзүүлэл яах бол ярьж ирсэн. Гэсэн чинь нөгшөө хийчихээ. Чиний хийж байгаа юм чи амттай байл хүмүүсээс сонирхож дагаж хийж үзэж магадгүй шүү дээ. Эднэр нь ерөнхийдөө бол гадуур хайлс. За яг хөө бид нарт энэ хийчих болдог эсгээ сайн мэдэхгүй байна. Ямар ч лээс баг байхад энийг хийх юм бол гашуурчдаг гэдэг. Тэгсэн болохоор энийг ингээд бүгдийг авч хайж байгаамаа. Би тэгээд нэг юм хийдэг байгаа. За энд чинжүү орно. Чинжүү. За сонгоно. За мэдээж халиар. Тэгээ хамгийн гоё хэсэг нь болохоор за ямар ч хамаагүй барааны шил. Энэ болохоор хиттэй юм дээ. 940 грамтай юм байна. Миллилитртэй гэж байна. 0.75 болгоч. За эднэрийг сайн зөвлөж агаад за энэ болохоор шинэ арга сүүлийн үед ер нь бол модонд ороод байгаа арга шүү. Энэ цуун дардаг арга маань болохоор за энэ удаадаа би юу яаж үзье гэж бодоод байгаа. Одоо энэ иштэй цуг хий гэж бодоод байгаа. Ишин ч гэсэн бас агтаа санагдаад идэв надлаа. Яг нэг сарвсны гол гэдэг шүү. За ийм уртаар нь хийгээд идээд савхтаа давна гэж тооцоолоод сэрэгдэг ч юм уу. Тэрнгөө дахиад нэг голоор нутчих. За голоор нь сөөжлүүлж хийх хэрэгтэй баг. Сөөжлүүлж хийвэл ааг амтнаас бусдаа шингэж орох болов гэж би бодож байна. За хэд нэг тийм юм хийх гэж байгаа юм. Хошор мошор бууз мууз хийх гэж байгаа ш. Нэг жоон томоор нэвчээ. За тэрнээс өмнө энэ юугаа барааны шилээ сайн угаагаад ариутгасан байх хэрэгтэй. Ариутгах нь гэхээр одоо юу яадаг шүү. Жигнүүрэн дээр ингээд утасчуул их зүг үү. Ингээд жигнүүрэн дээр ингээд тавиад ингэж тавиад. Тэг ингээд доорч уураар ингээд угаасаа доторх нь угаасаа гол цэвэрхэн болчихно. Манай химийн сайн мэдж байгаа хта. За тэгээд эндээсээ жоо харнаа. Жон царай муутай жоо иймэрхүү те. Ямар харалж маралцсан байвал аяад за ер нь бол ингээд чихчээд жон дарс хийгээд
Тэг бүр нэг хуучны шиг нэг шүүсийн гартал дардаг шиг бол дарахгүй. Үуч жоохон зингэлрүүлж чагаад. Уул нь бол бүгдийг хийчмээр энэ уул нь 0.75 багчмаар юм байна. 900 үлээ. Тэг 940 грамм. Грамм гэдэг миллилитр. За төгсгөлийн жоохон хөтлөө ичнэ. Яг гэдэг. Оо. За нэг дүүртлэн цуугийг тэргүй нэг ёроолоор нь хийж байгаа л уламжлалт аргаараа нэг албаар авсан. За тэг өөр өөртөөхөөрөө нарийн шүү дээ. Зэ жоохон дөрсөн ороод өгөлтэй чамг. За энэ таглагч гэсэн түрүүн бас ууранд цэвэрлсэн байх хэвээр. Инхээр нэг тийм сэтгэл үеиг байдаг нэг юм хими явахгүй юм шиг санагдаад байна. За энийг юу яа? 5 минут боцсон усанд яг энэ чигээр нь ингэж хийгээд авчна. Тэгэд хөргөчөндөө маа эсвэл энэ за ингээд өнөөдөр өгөх юм бол та бүхэнд энэ халиар яг яаж дарах вэ? Нэг бол зөвхөн өөрийнхөө тайлбарлаа. За тэгээд янз бүрийн текст хэлбэрээр бол Google Mogul дээр зөндөө байгаа халиар цуунд яаж дарах вэ? Халиарыг яаж дарах вэ? За энийг нь болохоор би зөвхөн уламжлалт аргаар хэрчээд жижигхэн бүр нэг шабитл нэрчиж агаад давсан дарчна. Энэ бол уламжлалт аргаар. За энд сая та бүхэнд үзүүлсэн цуунд дарах. Тэгээд цуугаа бол би бол та бүхэн анзаарсан баг. Би цууг нь бол нэлээд бага хийсэн. Хятад цуу муу ч юм уу эсвэл тийм солонгос цуунд дарсан юм бичлэгүүд байсан. Тэднэрээс нь би амсч үзэхэд бол яах аргагүй нэг юм халиар амтдахгүй. Тэр чигээрээ одоо нэг амтлагч нь амтдаад. Эсвэл болохоор би өнөөдөр за албаар гэх юм орос цуу сонгож аваад тэгээд дарсан маа. Тэгээд мэдээж ганц хоёр амт оруулах гэдэг чинжэн нэмжүүч сонгон монгол шийдсэн маа. Тэгээд ямар ч саунд хийгээд авчиж байна. Тэгээд хийгийн сайн яхахын тулд би ингээд уухт мод хэлсэн шүү дээ. Өөрсдийнхөө хийгээд үзээрэй. За дараагийн бичлэгээр уулзлаа баяр та. Окей.